Шинжлэх ухаан хөгжиж, энгийн машин механизмаас эхлээд атом, молекул, цөмийн урвалыг хүртэл хүн төрөлхтөн удирддаг болж инженерчлэн ашиглаж байна. Тэгвэл микроорганизмыг судлан таньж, генийн кодыг тайлж уншдаг болсноор хүн төрөлхтөн бид амьдралыг инженерчилж болох уу? Монгол инженер нэвтрүүлэг микроорганизмууд генийн инженерчлэлийн талаар сонирхолтой дугаарыг та бүхэндээ бэлтгэн хүргэж байна. Эх дэлхий маань 4.6 тэрбум жилийн өмнө үүссэн цагаасаа эхлэн агуу хувиралт өөрчлөлтүүдийг даван туулсаар ирсэн гариг билээ. Дэлхий үүссэнээс хойш 2 миллиард жилийн дараа дөнгөж олон эстүүд үүсэх нөхцөл нь бараг тохиолдлоор бий болжээ. Ахиад 1 миллиард жил болсны дараа үржлийн эх үүсвэр репродукц бий болсноор шинэ эстүүд үүссэн. Эдгээр эстүүдийн төрөл нь олширч янз бүрийн хувилбарууд гарч иржээ. Үржлийн улмаас генүүд нийлж бас биологийн хэлээр рекомбинац болон үүний үр дагавраар сайн мутацууд нийлэх нь олширч дараагийн генүүдийн генерац үүсэж дэлхий дээрх амьдралын эхлэл тавигджээ. Амьтан хүн тэгээ ургамал энэ бол бид ингээд нүдээрээ хараад ажиглаад юу болж байгааг нь мэдэж штэ. А тэгтэл эгэл биетүү тэгээд тэр микроорганизм чинь энэ бүх ертөнц амьд ертөнц байхад ямар үүрэг рольтой вэ? Амьдрал явагдахдаа бол ерөөсөө макроорганизмаас микроорганизм руу, микроорганизм хоорондын харилцаа гээд бүх л юм уялдаа холбоотой байдаг. А бидний энэ оршин байгаа энэ дэлхий дээр маань газар шөрөөнд маань хэдэн сая, хэдэн миллиард жилийн өмнө амьдрал үүсээд маш олон төрлийн микроорганизмууд бий болсон байдаг. Вирусгүй, бактеригүй тийм орчин гэж бол ер нь байхгүй шүү дээ. Бүх л газар, бүх л орчин бол вирус бактериуд бол байна. Жишээлбэл одоо бактери байхгүй байх юм бол энэ одоо дэлхий чинь тэр аяараа л одоо үсэн амьтны сэв зэмээр дүүрээд ямар ч ялзрал одоо юу явагдахгүй, задрал явагдахгүйгээр тийм ээ тэгээд байж явна шүү дээ. Вирус гэдэг энэ амьд биет бол амьдрал үүсгэхэд хүртэл нөлөөлсөн байж магадгүй болж байгаа сүүлийн үеийн судалгаагаар. Ямар байдлаар амьдрал үүсгэх? Ямар байдлаар нөлөөлөх вэ гэхээр ямар ч амьд объект бол удамшил хувьслын шинжтэй. Удамшил хувьслын тодорхойлдог юм ген байна. Тэгэхээр тэр генийг зөөдөг түгээмэл шинж бактерид ч очдог, ургамалд ч очдог, амьтанд ч очдог. Энэ бол ерөөсөө л вирусээс өөр тийм объект байхгүй. Тэгэхээр энэ алслагдсан зүйлүүдийн хооронд ген зөөвөрлж явдаг. Тэгснээрээ байгальд одоо энэ амьдрал үүсгэхэд цаашдаа улам боловсронгуй болж хөгжихэд маш их нөлөөлсөн гэж сүүлийн үеийн судалгаанууд бол үзэж байгаа. Одоо нөгөө эволюц хувьслын онол гээд ингээд амьтан чинь өөрчлөгдөөд байгалийн шалгарлаар янз бүр болоод явсан гэж ярьдаг шүү дээ, тэ. Тэгэхээр тэрний өөрчлөлт чинь ген дээрээ өөрчлөлт нь гарч иж явах нь генд өөрчлөлт оруулдаг нөлөөлдөг зүйл болохоор вирус очиж суудаг. Энэ тиймэрхүү юм байх гэдэг тийм. Ерөөсөө л генийг энэ алслагдсан зүйлүүдийн хооронд зөөдөг. За ашигтай байж болно. Тийм генүүдийг эмгэг төрөгч ген ч байж болно те. Тэр генүүдийг л энэ хол хол амьд биетүүдийн хооронд зөөдөг зүйл бол ерөөсөө л вирус. Вирусээс өөр одоо ямар ч амьд объект хийж чадахгүй. Дэлхий дээр амьдрал үүсч эволюцийн явцад хувьсан өөрчлөгдөхөд микроорганизмууд асар чухал үүрэг гүйцэтгэсэн байна. Тэгвэл бидний эргэн тойронд бидэнтэй мөр зэрэгцэн ямар төрлийн микроорганизмууд оршин байдаг вэ? Организмуудыг бол микро, макро л гэж одоо хоёр том ангилж байгаа. Одоо нүдэнд үзэгдэж байгаа одоо эсийн бүтэцтэй гэж ярьдаг. Тэрнийг бол макроорганизмууд гэж байгаа. А хүний нүдэнд үл үзэгдэх энэ сансар дэлхийгээр байгаа, энэ хөрс шороонд байж байгаа, энэ агаарт тархацсан байж байгаа хүний нүдэнд үл үзэгдэх тэр организмуудыг л бичил микроорганизм гэж ярьж байгаа. А тэгээд микроорганизм дотор нь бол өвчин үүсгэх шинж чанартай, өвчин үүсгэхгүй шинж чанартай л гэж хувааж байгаа юм даа. Вирус бол ер нь бол одоо ямар нэгэн амьд организмд юм уу амьд юм дээр өсөж үрждэг. Ийм ер нь бол байгалийн байгалиасаа тийм тогтцтой одоо бүтэцтэй тийм одоо амьд организм байгаа. Тэгэхээр вирус одоо амьдрахын тулд амьд ямар нэгэн л одоо ургамал юм уу, амьтан юм уу, хүн юм уу тий эс юм уу энийг олж авч үрждэг байна. Бактери вирусын хувьд байгаль дээр өөрсдийнх нь гүйцэтгэж байгаа үүрэг бол маш өргөн. Бид одоо ойлгохгүй ч юм бас бий. Ихэнх нь бол хүнд ашигтай бактериуд бас давамгайлдаг байх нь. За тухайлах юм бол хүний гэдэс ходоодны замд, хоол шингээх замд гэдэг юм уу тэнд бол. Лактобацилл гэж байна. Тийм. За бифидум бактери гэж байна. Ингээд эрүүл бактериуд бол хүний хоол шингэхэд дэмжлэг үзүүлдэг. Сүүлийн үед бол энийг эрүүл мэндийг дэмжигч бактериуд гэж ярьж байгаа юм. Тэгэхээр энэ эрүүл мэндийг дэмжигч бактериуд нь зонхилж байвал хүн эрүүл байдаг. Тэр битгий л ерөөсөө энэ байгаль орчинд, тийм ээ, нөгөө тэр нефтийн үйлдвэр, тэр зэс үүсгэхэд, тэр хүр үүсгэхэд гээд энэ болгонд хэрэгтэй, хүн амьдрахад хэрэгтэй хэвийн бичил организм гэж ярьдаг л даа. Ийм бичил организмууд бол маш олон байж байгаа. А яг энэний эсрэг бол одоо патогены буюу эмгэг төрүүлэх шинж чанартай гэж өвчин үүсгэдэг хэсэг бүлэг бактериуд бас хэдэн зуугаараа байж байдаг. Яг энэ хэрэгтэй хэрэггүй, ашигтай ашиггүй бичил организмуудын тэнцвэр дээр л одоо энэ амьдрал маань оршин тогтнож байгаа юм даа. Микроорганизмуудыг ерөнхийд нь ашигтай болон ашиггүй гэж ангилж болох нь. Тэгвэл ашигтай микроорганизмыг биотехнологи, хүнсний үйлдвэрлэл, хөдөө аж ахуй, тэр байтугай хүнд үйлдвэрлэл, уул уурхайд ч ашигладаг байна. Тэгэхээр нөгөө микроорганизм эгэл биетүүд чинь өөрсдөө бас амьд оршихуй бас одоо амьдарч байна те. А энэ ерөөсөө л ашиггүй организм ч амьд л байгаа юм чинь тэр амьдрахын төлөө. Ашигтай ч гэсэн бас амьдрахын төлөө л тэмцэлдэж байд. А энэ дотроос одоо бид нарт ашигтай гэдгээс нь авч үзвэл одоо бидний эртний олон уламжлал байж байгаа шүү дээ. Таргаа бүрэх, айргаа эсгэх, арьсаа идээлэх, тэр жимсийг дарж дар суулгах гэж энэ болгон бол одоо ашигтай бичил организмыг одоо биотехнологийн аргаар л хэрэглэж байгаа, ашиглаж байгаагийн нэг хэлбэр. Та сая ингээд ашигтай ашиггүй микроорганизмуудын тэнцэл дээр ингээд амьдрал байна гэж. Тэгэхээр ямар үед энэ тэнцвэр алдагдчих болох вэ? Одоо энгийн жишээ бол одоо бид одоо хоол ундаа идэхдээ ямарваа нэг одоо өөх тостой зүйл маш ихээр идэх, мах маш ихээр идэх гэхэд бол тэрнийг задалж байдаг, тэр уургийг задалдаг, өөх тосыг задалдаг, ферментүүдийг ялгаруулдаг бичил организмуудыг дарангуйлсан учраас одоо гэдэс хямрах, өвчин зовлон ирж байгаа. Бүр нийтийг хамарсан тахал өвчин янз бүрийн бие эгэл биет микроорганизмаар тарааж байгаа өвчин байна шүү дээ. Энэ дэлгэрч байгаа нь бас нэг төрлийн хаа нэгэн газар тэнцвэр алдагдсан гэж ойлгож болох уу үгүй юу? Хамгийн сүүлийн жишээ бол энэ коронавирус гэдэг Хятадад гарсан вирусын тухай байж болно. А тэрний өмнө бол SARS гэдэг бас амьсгалын цочмог хам шинж өвчин гэж байдаг гарсан. Олон хүн үхсэн байж байгаа. Энэ чухам юунаас болж байгаа гэхээр түрүү хэлсэн ашиггүй бичил организм ч гэсэн амьдрахын төлөө л явж байгаа учраас тэр тэнцвэр алдагдаад тухайн үедээ л одоо тэр вирус үржээд асар олон хүнийг одоо өвчлүүлсэн. Ийм л үзэгдэл болж байгаа. Ашиггүй микроорганизмуудыг олж илрүүлэх, аюулгүй болгохын тулд биотехнологи, генийн инженерийн олон дэвшилтэт ололтуудыг хүн төрөлхтөн ашиглаж байна. Одоо вирусын судалгаа ингээд лабораторийн түвшинд хийхэд ямар арга замууд? Вирусыг ер нь илрүүлэхийн тулд хамгийн эхлээд эс дээр ургуулах хэрэгтэй байдаг. Тэр бол хамгийн анхан шатны одоо ажилбар гэсэн үг. Тэгээд вирус болгон одоо бүх эс дээр ургана гэсэн үг биш. Яг тухайн вирус одоо яг тухайн зориулсан эс дээр л ургана. Одоо манайх чинь полиовирустай ажилладаг. Полиовирус, энтеровирус. Тэгээ яг энэ эсийн үсвэрийн лабораторид бид нар гурван төрлийн эс ашиглаж байгаа. LRB, RD, HEP гэдэг. Одоо бид нар өдөр тутамдаа болохоор RD-с, LRB-гээ хоёр төрлийн эс ашиглаж байгаа л даа. RD нь болохоор хүний хавдрын эс гэж байгаа. Хавдрын эс дээрээ бид нар сорьцоо боловсруулаад ургуулна. Хавдрын эс дээр юуны вирусыг ургуулах вэ? А шууд вирусээ суулгахгүй шүү дээ. Бид нар чинь нөгөө нэг хүний сорьцноос ч юм уу орчны сорьцноос вирус ялгах гэж байгаа учраас сорьцоо эхлээд эс рүүгээ хийнэ гэсэн үг. Тэгээд өөрөөр хэлбэл лабораторид эхлээд нэг эс тий бэлэн байж дээж байж байх нь байна. Тэгээд нөгөө орчноосоо дээжээ аваад эс дээрээ боловсруулах нь шүү дээ. Тэгээ хэрвээ тэр нь халдвартай вирус тээжээх юм бол ургана. Тийм. Вирус тэндээ үржээд эсээ үхүүлдэг байхгүй юу? Вирус бактерийн гаралтай халдвараас сэргийлэхийн тулд хүний ялгадас шүлс зэргээс дээж авч лабораторийн нөхцөлд түүнд дагуулагдаж байгаа микроорганизмыг туршиж судалдаг байна. Одоо ингээд нөгөө өтгөнөөс авсан дээжин дээр вирус ургуулж байгаа тий. Тэр процедур нь яаж вэ? Яад одоо вирус ургачихсан байна гэдгийг яаж мэдэх вэ? Тэгээ яаж ялгаж авах вэ тэрийг? За эхлээд бол 21 аймаг Улаанбаатар хотуудын дүүргүүдээс цочмон сууц салжилтаа буюу эрүүл хүүхдүүдийн баасанд тандалт хийхээр полимеразын тандалт хийхээр дээж цуглуулж авчирдаг байгаа. Тэгэхээр яадаг вэ гэхээр ингээд баасны. Сорьж гаднаас ирнэ. Тэгээ энэ бол лабораторийн дугаартай. Лабораторийн дугааруудаа бол ингээд нэгээс эхлээд одоо 14,062 хүртэл дугаартай сорьцууд бол явж байгаа юм байна. За, энэ ирсэн сорьцыг бол Булганаас ирсэн юм тийм. Энэ бол шинэ Булганаас ирсэн сорьцыг боловсруулсан экстракт нь бол энд байгаа. Тэгэхээр нэг аймагаас ойролцоогоор 20-ыг ер нь бол авчираад байгаа. Эндээс баасныхаа дээжнээс экстракт гаргаж байгаа юм. Юу гэнэ экстракт? Ер нь баасныхаа дээжээс 2 г орчмыг хийгээд PBS болон хлороформоор 10 г болгоод ингээд дотор нь хольчихоор ингээд нэг их хэмжээний 11 2 г орчим ийм ус болж байгаа байхгүй юу. Энийгээ центрифугтээд эндээсээ 2 г-ыг ялгаад авчихаар Центрифуг нэгээр хатуу хэсгийг авах гэдэг юм тийм. Үгүй, хатуу хэсгийг нь доош нь тунгаад шингэн тунгалаг хэсгийг нь үлдээгээд тэрийг ялгаж авч байгаа. Энд нь болохоор янз бүрийн бохирдол үлдэхгүй дан вирус агуулсан байж болохоор шингэн байна л гэсэн үг. Вирусыг нь харж болдог юм уу? Эсвэл зүгээр эс нь үхэж гэнэ үхээгүй гэдгийг хардаг юм уу? Вирусыг харж болохгүй. Болохгүй. Одоо эс нь үхсэн бол вирус байна. Амьд байвал вирус байхгүй байна гэсэн үг. Энэ хоёр эс маань нэг нь поливирусыг сонгомлоор үхэлдэг. Нэг нь болохоор энтеровирус бол үхэхээр зориултын юм хоёр өөр вирус, хоёр эс байгаа байхгүй. А тэгээ хэрвээ RDA энэ үхсэн байх юм бол non poly enterovirus байна тий. А поливирус үхэлдэг L20B үхсэн байх юм бол поливирус байна гэж үздэг байхгүй. Тэгээ энэ хоёр хэсгийг хоёуланд нь хамтд нь хийгээд хардаг. Энэ бол нөгөө RDA маань үхээгүй байгаа нь энэ. Сая одоо тэгээд энэ үхсэн байна гэдэг нь яаж мэддэг чинь бараг юм байхгүй шүү дээ. Нэг жоохон хэсэг газар л юм үлдсэн юм шиг. Тийм. За, эхлээд бол ийм цэцэг шиг байж байгаа. Сая бол нэг иймэрхүү юм тэгэхдээ жоохон хэсэг газар л харагдаад. Эсийг маань үхэллээ гэхэд бол ингээд CP нэмэх 2 байлаа гэж бодоход нэг ойролцоогоор 50 орчим хувь нь үхсэн байна. 75 болоод ингээд 100% ингээд бүгдээрээ үхсэн тохиолдолд CP 4 гэдэг хариу бид нар тавьдаг байхгүй, 4 нэмэх гэдэг хариу тавьдаг. Тэгээ энэ бол 5 хоногийн турш үргэлжлээ хоёр удаа харна. Одоо бол энэ бүх цэцэгнүүд маань байхгүй бол та харагдаж байгаа юм бол ийм жижигсэн буржгансан тараад алга болчихсон юмнууд байгаа байхгүй. Нөгөө ханан дээр ургацсан байсан эс чинь ховхроод үхчээд ингээд зогцолчлоо юм л да ер нь бол. Бактерийг вирусээр идүүлж устгахаас гадна вирусыг генийн ДНХ кодыг агуулсан хэсэг буюу праймер ашиглан тодорхойлдог байна. Энэ бол генийн инженерчлэлийн амьдралд нэвтэрсэн нэгэн жишээ юм. Хүний эс дээр ургуулсан вирусээ халдварлуулаад вирус ургуулна шүү дээ. А тэгээд аваад ирлээ. Тэгэхээр одоо тэндээ яаж үнэлгээ хийдэг юм уу? За, вирусээ болохоор полиовирусын эсдээ ургуулад, за энэ полиовирус мөн байна гэж тодорхойлчих юм бол бид нар энд авчираад хамгийн эхэнд полиовирусээс нуклеин хүчтэйг нь ялгаж авна. За, тэр вирусын дотор чинь генетик мэдээлэл байгаа шүү дээ. За, тэгээ нуклеин хүчтэйг нь ялгаж авчаад энд болохоор бид нар нуклеин хүчлийн чинь дараалалаар генетик мэдээлэл нь гарч ирнэ тий. Тэгнэ. За, тэгээд нуклеин хүчтэй ялгаж авчаад энд болохоор бид нар нөгөө оршрууд нь одоо тэр нуклеин хүчдээсээ яг өвөрмөц генүүдийг нь генүүдэд нь зориулсан праймер зохион бүтээсэн байдаг. За, тэрийг болохоор ашиглаад энд олшруулах үйл ажиллагаа явуулдаг. Олшруулах гэхээр яаж олшруулах вэ? Полимеразын гинжин урват гээд тийм аргаар олшруулна. За, тэгэхээр олшруулна гэдгийг дахиад хэд хэд болгож тий, тэрийг маш олон болгоно гэсэн үг. За, тэгээ энэ хэсэгт болохоор яг бид нар ямар ч нуклеин хүчилгүй бохирдолгүй тэр бүх ургалжуудаа найруулна. За, тэгээ энд болохоор зөвхөн вирусын нуклеин хүчлийг нэмдэг тэр ургалч дээр болохоор ургалжууд дээр нуклеин хүчтэй нэмээд, за тэгээд дараа нь болохоор за энэ машин дээр болохоор бид нар яг нуклеин хүчтэйхээ эсээ тэр нөгөө нэг хүссэн генетик мэдээллээ олшруулж авах процессыг энэ машин дээр хийдэг. За, тэгээд олшруулна гэдэг нь яг одоо ингээд тэр нуклеин хүчлийг биет байдлаар нь олшруулах юм уу? Эсвэл зүгээр тэр мэдээллийг нь биет байдлаар тий, хүний нүдэнд харагдахгүй ч гэсэн цаана нь яг биет байдлаараа олширч байгаа гэсэн. Тэгээд за тэгээ олшруулсан. Тэгээ яах юм? Олшруулахад бид нар болохоор 11 төрлийн тийм праймер ашигладаг. 11-ийн тэр юунаас генетик материалаас бид нар 11 янзын тийм генийн хэсэг хайж гин гэсэн үг. За, тэр хэсгүүд нь байгаад олширох юм бол яг энэ вирус мөн байна гэдгийг илрүүлнэ гэсэн. Хүн төрөлхтөн ашигтай микроорганизмыг ашиглах, ашиггүйг устгах арга замыг хайж явсаар генийн инженерчлэл хэмээх нэгэн гайхамшигтай ухааныг нээн хөгжүүлж байна. Тэгэхээр ген гэж юу вэ? За, ген гэдэг бол амьд биед ямар шинж чанартай байх вэ гэдгийг одоо тодорхойлдог тийм өвөрмөц нуклеотидын дараалал. Нуклеотид гэдэг нь азотын суурин дээр фосфорын хүчил холбогдсон. За, энийг бол бид ерөөсөө. Та нарын ерөнхий боловсролын сургуулийн одоо хөтөлбөрт заадаг аденин, тимин, гуанин, цитозин гэх тий. Тийм хүчил тэр дөрвөн үсгийн дараалал дээр л генүүд байж байдаг. За тухайлбал ген эхлэхдээ ATG гэж эхэлнэ. Аденин, тимин, гуанин. Аденин, тимин. Тэгэхээр энийг бол гурван кодон гэж нэрлэж байгаа. Кодон бол гурван үсэгтэй, гурван нуклеотидтэй. ATG гэдэг бол эхлэл кодон буюу метионин амин хүчил нийлэгч. Өөрөөр хэлбэл ямар ч уураг эхлээд нийлэгчтэй метионин гэж эхэлнэ. Тий. Тэгэхээр метионин, валин, лейцин, изолейцин ч гэдэг юм ингээд уургууд ингээд цаашаагаа үргэлжлээ явчихна. А тэгээд тэр хооронд бол уургийн янз бүрийн бүтэц өөрчлөгдөөд, янз бүрийн орон зайн бүтэцтэй болоод ингээд тэр амьд биетийн шинж чанарыг тогтоож байна л да. А гэтэл ген төгслөө гэж те дууслаа гэдгийг яаж тогтоох вэ гэхээр дахиад л гурван үсэг байж штэ. Т А А тимин аденин аденин гэвэл энэ бол өгүүлбэр дуусал цэг цэг гэсэн үг. Хоёр тийм кодон байгаа юм. Т А А эсвэл Т А Г. Тимин аденин гуанин. Энэ надаа нөгөө юу санаанд орж ирээд байна. Програмчлалын алгоритм бичихэд эхлэл гэ нэг бөөрөнхийгөөр яваад баахан бичиж бичиж байгаад end гээд дуусдаг штэ. Яг мөн. Яг мөн. Энийг бол амьд байгаль хэн хийдсэн одоо мэдэхгүй амьд байгаль хөгжлийнхөө явцад яг энэ компьютерийн програм шиг эхэллээ метионин ингээд явж байгаа л дуслаа. Өгүүлбэр цэг гэл ингээд явчихдаг. Энэ бол одоо генийн ген гэдэг бол энэ ингээд тодорхойлдог бүх шинж чанарыг. Сонирхолтой нь компьютерийн програм тэг 1 гэсэн хоёр тэмдэгтээр бичигдсэн байдаг бол амьд организмын генийн код дөрвөн тэмдэгтээр бичигдсэн байдаг байна. Үүнийг таньж мэдсэнээр амьтан ургамал хүний генийн кодыг өөрчлөх, засах, сайжруулах өргөн боломж нээгдэж байна. Энэ боломжийг генийн инженерчлэл олгож байгаа. Нөгөө ингээд амьтдыг хооронд нэрэлхэгжүүлээд тэр ажиглалт туршлагаар явдаг байсан юм чинь одоо бүр нөгөө ДНК молекулыг ойлгоод тэрийг нь зураад, загварчлаад өөрчлөх боломжтой болсныг генийн инженерчлэл гэж яриад байгаа юм уу те? Тэгээд тэрнийг практикт хэрэгжүүлж байгаагаа хэрэгжүүлж байгаа. Генийн инженерчлэл гэж ярьж байгаа. Өөрөөр хэлбэл инженерчлэл гэдэг нь тухайн тэр ашигтай, тухайн тэр чухал нөгөө нэг дарааллуудыг генийг аваад өөр организм, өөр биет рүү угсраад тэгээд тэрний үр дүнгийг бид хүртэж байгаа байхгүй. Үүнийг генийн инженерчлэл гэж. ДНК ч макромолекул гэдэг ингээд заасан. Тэр чинь гентэйг ямар хамаатай? Ген гэдэг бол ерөөсөө л дезоксирибонуклеин хүчил. А тэгэхдээ тэрний дезоксирибонуклеин хүчил гэдэг маань давхар утаслаг дезокси гэдэг нь нөгөө химийн бодисынх нь бүтцийг нэрлэж байна те. А нөгөөх нь рибонуклеин хүчил РНХ гэдэг нь. За тэгээд энэ хоёр ямар одоо заагтай байна гэхээр молекул биологийн төв онол гэж байгаа. Хамгийн гол нь эс дээр бидний эс дээр юу байна гэхээр зэрэг рибонуклеин хүчил нь удамшлын мэдээллийг дамжуулна. А ДНХ нь хадгална. Өөрөөр хэлбэл компьютерийн хадгалдаг хатуу диск нь ДНХ, тэндээс бичиж аваад цааш нь дамжуулдаг нь РНХ. Тэгээ РНХ рибосом дээр очиод уураг болж нийлэгдэнэ. Тийм ийм л юм. Генийн инженерчлийн арга технологиг Монгол улсад ашиглаж байгаа жишээг бид харлаа. Вируст дагуулагдаж байгаа ДНК кодыг олж таних замаар энэ технологиг ашиглаж байгаа учраас ямар ч төрлийн вирус, тэр дундаа коронавирусыг ч таньж мэдэх боломжтой. Гагцхүү тэр шинэ коронавирус нь өөрөө шинэ учраас түүний генийн кодыг хараахан тайлж уншиж хүмүүс амжаагүй байсан. Энэхүү генийн кодын онцлог буюу праймерыг Япон улс тайлж уншсан. Тэр нь Монголд ирсэн учраас одоо бид шинэ коронавирусыг богино хугацаанд олж илрүүлэх боломжтой болсон байна. Манай одоо нөгөө эрдэмтэн судлаачид чинь бидний урд үеийнхэн, бидний үеийнхэн тийм ээ, ингээд бүр ингээд бас ингээд чадах хэмжээгээрээ тийм ээ ямар ч байсан гэсэн хөгжүүлээд ингээд ирсэн байгаа. Зарим нь бол одоо дэлхийн түвшинд ингээд зэрэгцээд ингээд явж байгаа тийм салбар ч бол байгаа. А тэгээ энийгээ одоо өшөө бүр цааш нь бол бид нар хөгжүүлэх ёстой. Хөгжүүлэхийн тулд яах вэ гэхээр зэрэг биотехнологи, нанотехнологи, генийн инженерчлэлийн энэ чиглэл рүү орох ёстой байхгүй юу. Тэгээ одоо тэр бусад орнууд чинь манайх одоо ингээд коронавирусын эсрэг вакцин ингээ хийчихэж байна. Бид нар энийг технологи хийчлээ гээл одоо Тайванд ч зарлаж байна, Гонконгд зарлаад, Австралид ингээд зарлаад шүү дээ. А гэтэл Японд чинь дөнгөж ингээд гарсан шинэ вирусын генетикийн дарааллыг ингээд гаргачихаар зэрэг тэндээс нь бид нар оношлуурыг нь олчлоо, оношлуурыг нь гаргаад манайд өгч шít тийм ээ. Тэгэхээр зэрэг бид нар бас энэ түвшинд л хөгжих ёстой. Ирээдүйдээ бол Монгол орны байгалийн онцлогоос хамаарч мал амьтны гаралтай буюу мэргэжлийн хэллэгээр зоонозын гаралтай микроорганизмын халдварт өвчин дэгдэх эрсдэл өндөр байдаг. Тийм ч учраас бүр 1930-аад оноос эхлээд биологийн аюулгүй байдлын судалгаа шинжилгээний томоохон бааз суурь үүсэн хөгжиж иржээ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас халдварт өвчнийг шавж булаад бусад төрлийн дамжуулагчид амьсгалдаг агаар, уудаг ус, гიშгэж буй газар шороогоор дамжин эсвэл шууд ба шууд бус хавьтлаар хүн ба амьтнаас хүний бие махбодод орж үүсгэдэг өвчнийг халдварт өвчин гэж тодорхойлсон байдаг. Орчин цагийн мал эмнэлгийн шинжлэх ухаанд мал амьтны дунд халдварладаг 300 гаруй өвчин байдгаас 160 орчим нь мал амьтнаас хүнд халдварладаг зоонозын халдварт өвчин юм. Хүн төрөлхтөн тэртээ олон мянган жилийн өмнөөс зэрлэг ан амьтантай харьцаж тэдний заримыг нь гаршуулан хамтран амьдарч ирсэн. Тухайлбал саарал чоныг дасхан тэжээх замаар нохойг гаршуулсан. Газар тариалан эрхэлж эхлэх цаг үед хонь ямааг сүүлд үхэр гахайг гаршуулжээ. Тэмээ, адуу, илжгийг мөн нэлээд эрт гаршуулсан байдаг. Эдгээр гаршуулсан мал амьтад түүхэнд олон хөгжил дэвшил авчирсан боловч үүний зэрэгцээгээр хүний эрүүл мэндэд хор хөнөөлтэй улмаар үхэлд хүргэх аюултай олон төрлийн вирус, нянгийн гаралтай халдварт өвчин дамжуулах гол хүчин зүйлс болж байна. Эдгээр өвчнийг зоонозын халдварт өвчин гэж нэрлэдэг байна. Хүнээс хүнд халдаж болно, тийм ээ. Амьтнаас хүнд халдаж болно. Амьтнаас хүнд халдах нь бол зоонозын халдвар гэж байгаа байхгүй юу? Зоонозын буюу амьтнаас хүнд халдаж байгаа. Гэхдээ амьтны одоо өвчин үүсгэдэг вирус ч бактери ч үү тэр болгон бүгдээрээ хүнд бол өвчлөл үүсгэхгүй. Тий. Тэгээд амьтнаас хүнд халдварлаад өвчин үүсгэдэг цөөн төрлийн өвчнүүд бас байна. Жишээлбэл галзуу өвчин, галзуугийн вирус бол амьтанд ингээд тээгч ингээ тээгээд ингээ явж байдаг. Тэгэхдээ бол тэр амьтныг өвчлүүлж болно. Өвчлүүлэхгүй тээгэж явж байж болно. Тий. Тэгээд тэр одоо галзуу өвчнийг вирусыг тээчихсэн одоо явж байгаа тэр өвчлөсөн ч юм уу тэр амьтанд хазуулах, ноцуулах, самардуулах гэх мэтчилэн ингээд арьс салцдаг гэмтээс энэ тохиолдолд нөгөө шүлстэй цуг нөгөө вирус чинь юу орчихно. Тэгээд тэр вирус бол өөрөө сонгомлоор тархийг гэмтээдэг. Тархинд очиж. Тархины эсийг аваад. Тархины эсийг очиж гэмтээдэг учраас тэр яг нь орсон газараас явсараа цусаар дамжаад яваад ямар ч байсан гэсэн тархин дээр одоо юуны барьер гэж байна л да, тархи судасны одоо барьер. Тэр тархи руу чинь юм болгон бас ингээ ороод байхгүй. Тэр тархи судасны хаалт гэж байна. Тэр хаалтаар барагтай юм бол нэвтрэхгүй байх нь. Тэгээ хамгаалттай байх нь. За тэгээд ямар нэгэн хамгаалтыг ингээд даваад ингээд гарлаа гэж бодоход нөгөө яг тэр тархиныхаа үндсэн хэсэгт нь очиж нөгөө вирус чинь үржээд өвчлөлдөг байх нь шүү дээ. Тэгээд тархинаас ч болохоор нүхэнд үлждэггүй. Тархинд үлжихгүй. Тэгээд ер нь бол галзуу өвчин хүнд халдлаа гэж ингэж бодоход бол ямар нэг эмчилгээ байхгүй. Шууд л одоо 7-оос 14 хоногийн дотор хүн ямар нэг эмчилгээ байхгүй. Одоогоор бол шинжлэх ухаанд галзуугийн эсрэг энэ тэр юуг бол гаргаагүй. А зүгээр галзуугаас урьдчилан сэргийлэх бол арга байгаа. За зоонозын гаралтай халдварт өвчин бол сүүлийн жилүүдэд ялангуяа 20 дугаар зууны төгсгөл 21 дугаар зууны эхэнд бол асар их болж байгаа. За 1970 оноос хойш 300 шинэ халдвар. За энэний нэг 70 орчим хувь нь бол зоонозын гаралтай халдвар байна. Одоогоор бол судлаачдын гаргасан тооцоогоор жилд 5 шинэ өвчлөл дэлхий дээр үүсэж байна. Энэний одоо 3 нь бол зоонозын гаралтай халдварууд эзэлж байна гэсэн ийм одоо тоо баримт байдаг. За мөн бас зарим судлаачдын үзэж байгаагаар нийт халдварт өвчний 60% нь бол зоонозын гаралтай халдвар байна. За энэ дотроос 75% нь бол шинэ болон сэргэн тархаж байгаа халдварууд. Өөрөөр хэлбэл дэлхийн нийтэд нийгмийн эрүүл мэндийн ноцтой байдлыг үүсгэж байгаа өнөөгийн энэ N2019 CoV гэдэг энэ коронавирусын халдвар шиг ийм халдварууд бол 75% нь эзэлж байна. Энэ дотор бол MERS, SARS гэдэг юм одоо шувууны томоогүй халдварууд, коронавирусын халдварууд гэдэг эдгээр орж байна гэсэн ийм одоо судалгаа дүгнэлт байдаг. Коронавирус буюу тэтэмт вирусын халдвар нь 1960-ад оны үед хүний биед олджээ. Тэтэмт вирус хэмээх нэр нь уг вирусын микроскопт харагдах байдлаас үүссэн нэршил ажээ. Уг вирусын гадна бүрхүүлдэх пепломер уургууд нь тэтэн мэт харагддагаас латин хэлний корона буюу. Тэтим хэмээн нэрлэсэн. Коронавирусын халдвар нь хүмүүсийн дунд түгээмэл бөгөөд одоогоор хүнд халдвар үүсгэдэг нь батлагдсан коронавирусын 6 төрөл байдгаас дөрөв нь харьцангуй хөнгөн, хоёр нь хүнд өвчин үүсгэдэг нь мэдэгдээд байна. Коронавирус нь амьтан хүний хоорондох шууд харьцаанаас халдахаас гадна ханиах, найтаах гэх мэт үед агаарын замаар дамжин мөн хоол хүнсээр буюу түүхий болон шүүрхий мах, амьтны гаралтай бусад түүхий бүтээгдэхүүнээр вирус дамждаг байна. Зэрлэг болон тэжээвэр амьтан, нүүдлийн шувууд, хачиг бөөс зэргээр вирус, бактерийн гаралтай өвчин тархахаас урьдчилан сэргийлэх, түүнийг хянах ажлыг зоонозын гаралтай өвчин судлалын үндэсний төв дээр хийдэг юм байна. Одоо энэ өвчин үүсгэгч нян эсвэл вирус те. Тэрийг олж илрүүлэх судалгаа ямар аргачлалаар явдаг? За, манай лаборатори бол ерөнхийдөө одоо молекул биологийн лаборатори гэж явж байгаа. Биологийн лаборатори. Судалгааг молекулын түвшинд хийнэ гэсэн. Тийм, молекулын буюу одоо генийн түвшинд нь хийж байгаа гэсэн үг. Тэгээ энэ аргын маань одоо гол үндсэн суурь технологи нь болохоор полимеразын гинжин урвал гээд нэртэй. Одоо сүүлийн үед хүмүүс одоо PCR шинжилгээ хийх гэж одоо маш их ярьдаг болж байгаа. Энэ арга дээр бол гол суурилж бол хийгддэг. За, полимеразын гинжин урвал маань өөрөө одоо маш богино хугацаанд маш үр дүнтэй одоо юуны өвөрмөц чанар маш өндөртэйгээр хийгддгээр юм бол бусад аргуудаас одоо илүү онцлог, одоо мэдрэг, өвөрмөц гэсэн үг. Одоо жишээлх юм бол зөвхөн тарван тахлын нян илрүүлье гэхэд зөвхөн тэр тарван тахлын нянгийн үүсгэгчдэд л байдаг одоо өвөрмөц одоо генийн тодорхой дарааллыг олшруулаад тодорхойлж оншилж байна гэсэн үг. Тарван тахал чинь нянгаас үүсэлтэй. Тийм, нян. Нянгийнхаа генийх нь мэдээллийг тийм тодорхой дарааллыг одоо тийм праймер гээд өвөрмөц одоо юуны урвалжийн тусламжтайгаар л одоо олшруулаад оншилж байгаа гэсэн үг. 1988 оноос хойш бол манай байгууллага хийгдэж эхэлсэн. За, эхний ээлжинд бол холер, тарван тахал, боом гээд ийм гурван үүсгэгчийг одоо тодорхойлж ирсэн бол одоо өнөөгийн төвсөнд бол 30 40 орчим одоо вирус, нян, эгэл биетнийг бол тодорхойлох тийм хүчин чадалтай ийм лаборатори. Нянгаас гадна вирусэн дээр бас Тийм, вирус бас тодорхойлно, эгэл биетэн тодорхойлно. Одоо бас сүүлийн үед маш их асуудал үүсээд байгаа одоо хачгаар дамжих халдварууд гээд хачиг энцефалит, хачиг рикетсиоз, күү халуурал, анаплазм гээд эдгээр үүсгэгчдийг бол бас полимеразын гинжин урвалаараа оншилж байгаа. Энэ чинь одоо тэр нөгөө ДНК молекулын л нэг мэдээллийг аваач шалгаж олж илрүүлнэ шүү дээ, тий. Тэгэхээр зэрэг ямар ч төрлийн вирус байсан бүгдээрээ л нөгөө юмнаас чинь генээс үүс бий болж байгаа учраас ямар ч төрлийн вирусыг энэ дээр судалж болно гэсэн. Тийм. А зөвхөн одоо тэр коронавирусыг бас судалж болно. Коронавирусын хувьд одоо бас хүмүүс маргаантай байгаа тийм, Монгол улсад одоо багаж нь байхгүй юм чинь оншилж чадахгүй гэвэл ер нь бол тийм биш. Монгол улсын хэмжээнд бол одоо мал амьтнаас хүнд халддаг одоо хүнд халдварт өвчнийг бол зоонозын өвчин судлалын одоо манай лаборатори, хүнээс хүнд халддаг халдварт өвчнүүдийн хувьд бол хөсүүт халдварт өвчин судлалын үндэсний төвийн одоо томуугийн лаборатори бол бүрэн хэмжээгээр оншлох боломжтой. За, өнөөдрийн хувьд үүссэн нөхцөл байдал юу вэ гэхээр тухайн үүсгэгч маань одоо шинээр үүсэж бий байсан учраас одоо генийн дараалал нь тогтоогдоогүй байсан. Одоо тогтоогдсон. Тэр генийн дараалал нь өвөрмөц праймераа одоо Япон, Америк, Хятадууд үйлдвэрлэсэн тий. тэрийг халдварт өвчин судлалын үндэсний төв бол одоогийн байдлаар хүлээж аваад оношилгоогоо хийж байгаа. Тэрнтэй адил манайх лаборатори бол нэг юм эталон нэг загвар байдаг тийм тиймэрхүү юм байхгүй. Тийм, тэрэн шиг л одоо тухайн үүсгэгчдээ өвөрмөц одоо дарааллуудыг агуулсан одоо тийм нэг урвалжил гэсэн үг. Манай лабораторийн хувьд бас мөн адил өөрсдийнхөө оншилж чадах одоо бүхий л вирус нянгуудыг бол бас энэ полимеразын гинжин урвалынхаа аргаар оншилох бүрэн боломж чадвартай. Коронавирусын праймер гэсэн тий? Тийм, праймер, өвөрмөц дараалал. Өвөрмөц дарааллын нь мэдээлэл агуулсан урвалж нэгдсэн л бол энийг энэ дээр ч ашиглана, энэ дээр ч ашиглана, тийм. Бас эрүүл мэндийн одоо том төв лабораториуд бол онцлох бүрэн боломжтой. Тахлын нянгийн онцлог шинж нь юу? Тарван тахлын нянгийн яг онцлог нь болохоор зэрэг морфологи шинж төрх нь болохоор нөгөө манай монголчууд нөгөө эмээлийн баавар гэдэг тийм эмээлэн дээр төвгөр нэг юу байдаг шүү дээ, мөнгөн тэрэн шиг тийм хэлбэртэй болохоор голдоо юм төвгөрдөө бондгор тэр нэг жоохон нүксүвтэй хээтэй юм шиг. Тэгээд нэг хээ мээ бол байхгүй. Бор хүрүү өнгийн нөсөө бүхий барзгар гадаргуутай. За зах ирмэг нь болохоор зэрэг нөгөө шил хагараад нэг ингээл штэ нэг шилнүүд ингээ хагарсан шил. Яг тийм зах ирмэг нь бол яг тэгж л харагдана даа. За одоо энийг очиод Мексико бүр харж болох уу? За болно, гэхдээ маш болгоомжтой. Энэ болохоор зэрэг манайх яг та тарваган тахлын цэвэр нян учраас одоо энэ хагарах юм уу, одоо унагаах ямар нэгэн эрсдэл үүсэх юм бол одоо энэ чинь нөгөө цэвэр өвсгүүр учраас, цэвэр тарваган тахлын нян учраас одоо энэ өрөөнд байгаа бүх хүмүүс хорионд орно. Хэд хоног оройнд орох вэ? Хязгаарлах. За 7 хоног, 5-7 хоног. За, аюулгүй байдлын заавартай танилцсан учраас дүрмийн дагаад очиад гарч. За. Гурван нян надад бол харагдаж байна. Тэгээд голдоо төвгөр тойроод дугуй маягийн бор шаргал. Энэ захын зүүн талын хоёр нь бол хоорондоо ингээд нийлцэн. Амьд биетийг бол нэг монгол хэлээр бол нэг гурван аймаг гэж дээр үед ярьдаг байсан. Гурван аймаг: амьтан, ургамал, тэгээ вирус гэж байгаа. Тэгэхээр нөгөө бактери чинь амьтан руугаа явчихна. Тэгэхээр вирус бол бактерийг очиж шимэгчилнэ. Бактерийн вирусыг бактериофаг гэж нэрлэж байгаа. Тэгэхээр бактери дээр очиж тэр бактерийг ашигладаг тийм вирусууд бол бактериофагууд юм. Тийм. Тэгээ энийг бол ДРЛ гэж хүн бүр нөгөө 20 дугаар зууны эхэнд нээгээд тэгээ ДРЛ-ийн нээлтээр бол бактерийн эмчилгээ гарч ирсэн. Өөрөөр хэлбэл бактерийг ингээд хайлуулад идээд устгачихдаг тэр вирусууд тий. Тэгэхээр энэ эмчилгээ нэлээн одоо хөгжөөд ирж байсан чинь антибиотик гараад ирсэн. Антибиотик бол тэгээ одоо бактериофагаас илүү давуу байдалтай тархаад ингээ бактериофагийн тухай бол ерөнхийдөө мартчихсан. Өөрөөр хэлбэл вирусыг ашиглаж бактериас үүсэлтэй өвчнийг эдгээж байсан. Аа тий. Ерөөсөө тэр бол бактериофаг гэдэг бол бактериал байхгүй болгож байна. Тэгээ сүүлийн үед бол 21-р зуун гараад ерөнхийдөө бактериофагийг эргээд сонирхож байгаа. Нэгдүгээрт энэ бол бактериофаг бол шууд бактерийг хайлуулад устгачихдаг учраас энд эмийн тэсвэртэй чанар гэж үүсэхгүй. Энэ бол биологийн одоо эмчилгээ юм даа, тийм ээ. Тий. Одоо өөрөөр хэлбэл нэг химийн ямар нэгэн бодисоор очиж нөлөөлөхгүй, генетик дээр нь очиод тэрүүгээр одоо устгах үйл ажиллагаа явуулж байна гэсэн үг байна тийм. Одоо энэ байгаль дээр байдаг нөгөө өвчтэй цээр бугыг чоно бариад идчихдэг гэдэгтэй адилхан тэр бактерийг очиод устгачихдаг тийм фагууд бол байдаг. Тэгэхээр энэ бол дахин шинээр сэргээд тэгээ судалгаа боловсролтын ажил бол нэлээд өргөн хүрээтэй явж байна. Тэгэхээр удахгүй магадгүй энэ фагийн эмчилгээ бол нэлээд өргөн дэлгэрч, өргөн анагаах ухаанд өргөн хэрэглэгдэж магадгүй. Бактериофаг гэдэг чинь юу юм? Бодис юм уу? Яагаад одоо чинь тарваган тахлын бактерийн фаг болохоор зэрэг тарваган тахлынхаа нянг очиж устгах хэрэгтэй юм тийм. Бактериофаг гэдэг нь бол нянг өвчлүүлдэг вирус гэж ойлгож байна. Тэгээд энэ нь бол тухайн нян нь бол фагтайгаа холбогддог өвөрмөц рецептортэй. А тэр эс дээр эсийнхээ гадаргуу дээр байна. А тэр рецепторыг нь бол фаг нь таньж очиж холбогдсоноор тухайн нянг өвчлүүлж байна л гэсэн. А тэгэхээр нэгэн төрлийн вирусыг үржүүлж хөгжүүлж олшруулаад оношилгоонд хэрэглэж байна. Оношилгоонд хэрэглэж байна. А тэгээ тэр вирус чинь болохоор өөр янз бүрийн амьд организм бактерид бол нөлөөлөхгүй, зөвхөн тэр жишээ нь тарваган давхрынхаа тахлынхаа сонгомлоор үйлчилнэ. Сонгомлоор үйлчилдэг. А тэгэхээр ч одоо энэ бол ингээд та бүхэн лабораторидоо вирусыг үржүүлж байна гэсэн үг. Тийм. Тиймэрхүү болохоор яаж тэрийг одоо ингэж олшруулж үржүүлж Энэ тухайн нөгөө иддэг өөрийнх нь өвөрмөц тэр нянгаар нь тэтгэж үйлдвэрлэлийн тусгай технологиор энэ нянг бол вирусыг бол олшруулаад тэгээд өтгөрүүлсэн, одоо маш өндөр танцтай өтгөрүүлсэн бэлдмэл маяг байдлаар бол үйлдвэрлэж байгаа. Бид нар бол бактериофагийн үйлдвэрлэлдээ зэрлэг омог ашигладаггүй. Энэ болохоор вакцины омог ашигладаг. Тэгэхээр бол аюул багатай гэсэн үг. Вакцины омог бол тарваган тахлын вакцин учраас бусад чин чанараараа тарваган тахалтай яг адилхан. Тэгээд хоруу чанар багатай гэсэн үг. Тийм нянгаар бид нар энд юугаа фагаа тэтгэдэг. Микроорганизмын харилцан үйлчлэл тэдгээрийн генийн мэдээллийг судалснаар генийн инженерийн шинэ технологиудыг хүн төрөлхтөн нээн илрүүлж байна. Жишээлбэл вирусын дайралтанд өртсөн бактери ДНК молекулд өөрчлөлт оруулаад түүнийг эсэргүүцэх чадвартай болдог үзэгдэлд суурилсан CRISPR хэмээх технологийг нээн илрүүлжээ. Энэхүү технологийг ашигласнаар удамшлын гаралтай генийн өвчлөлийг устгах, хавдар, хүний насжилтыг уртасгах гэх мэтчлэн олон төрлийн боломжууд нээгдэж байгаа юм байна. 2018 оны 11-р сард ген засварлах CRI CPR технологи ашиглан. Тохын халдвартай эцэг эхээс эрүүл хүүхэд төрүүлснээ зарлж байсан Хятадын эрдэмтэн гэрийн хорионд оржээ. Тохын халдвар дамжуулах үүрэгтэй эсийг лабораторид солисны дараа мэндэлсэн ихэр охид эрүүл сарвал байгааг тэр Хонконгод болсон хурлын үеэр мэдээлж байлаа. Түүний мэдэгдлийг олон улсын шинжлэх ухааны салбарынхан харамсаж эсэргүүцэн хүлээж авсан. Хятадын засгийн газар мөн Хэ Жинкуийн судалгааны ажлыг даруй зогсоож байсан юм. Хүний генийг засварлах нь ёс зүй, хууль эрх зүйн олон асуудлыг хөнддөг төвөгтэй сэдэв бөгөөд ийм туршилт явуулахыг дэлхийн улс орнуудад хатуу хориглодог байна. Гэхдээ Америк, Канад зэрэг орнуудын генийн инженерчид хулгана, шумуул зэрэг амьтад дээр суурилсан олон туршилтуудын дараа хүн дээр туршилт хийхэд бэлэн болсон гэдгээ илэрхийлсээр байна. Хүүхэд төрөхөөс өмнө түүний үр хүүврэлт хүртэл генийн өөрчлөлт оруулж аливаа өвчинд эсэргүүцэх чадвар сайтай хүчирхэг гоо сайхан хүнийг загварчлах ийм боломж ч бий болж байгаа юм байна. Гэхдээ үүний цаана технологиос гадна этикийн хувьд энийг хүлээн зөвшөөрөх үгүй юу хэмээх өргөн маргаантай сэдэв эрдэмтдийн хооронд дэгдээд байгаа. Ингээд одоо хүний тэр уламжлалын өвчнүүдийг арилгах чинь үс ургуулъя гэвэл үстэй болно, өсгөө бай гэвэл өсгөө болно ч гэдэг юм уу. Бүгдээр нэг адилхан өндөр сайхан залуучууд болох ч юм. Тиймэрхүү одоо нэг янз бүрийн хэрэглээнүүд байдаг юм. Ерөөсөө боломжгүй юм гэж ерөөсөө байхгүй. Бүх юм боломжтой. Одоо хөгжсөн орнуудад бүх л юмыг хийж байна. А хамгийн гол нь энэ маань яадаг гэхээр мэдээж одоо энэ бурхан энэ амьд организм чинь агуу бүтээчихсэн юм байна. Яг тэр агуу зүйл шинэ гүйцэтгүүлэхийн тулд асар их одоо үнэтэй технологи, асар их үнэтэй бодис урвалж тийм л хэрэглэж байдаг. Асуудал нь тэрэндээ л байгаа. Генийн инженерчлийн салбар анагаах ухаанд асар өргөн боломжийг нээж байна. Алстаа хүн төрөлхтөн бид үхэл амьдралыг ч өөр өнцгөөр харах шаардлагатай болж болзошгүй юм байна. Тэгэхээр технологи нэгэнт ингэж нээгдсэн өргөн хүртээмжтэй болсон цаг үед Монгол улс дэлхийн нийтээс хоцролгүй хөл нийлүүлэн алхах нь чухал байна. Дэлхий дахин уур амьсгалын өөрчлөлт явагдаж байна. Одоо халуун хэт их халуун болж байна, тийм ээ. А тэрнээс болоод одоо нөгөө температур ингээ өөрчлөлтөөс энэ хойд туйлын мөс нь хайлж ийн л гэж байна. За тэгээ хүний үйл ажиллагаатай холбоотой озоны цоорхой үүсэж чинь л гэж байна, тийм ээ. Тэгээ тэр нь болохоор зэрэг тий өчнөө олон ийм өөрчлөлтүүд ингээ болоод байна шүү дээ. Байгаль дэлхий дээр ийм өөрчлөлтүүд ингээ явахаар бие организм, хүний бие организм ч өөрчлөгдөж л байгаа. Аа тэгээд тэрнийгээ дагаад бас энэ вирус, бактериуд тийм бид нар байгаль дээр байж байгаа ургамал амьтан бүх л зүйлүүд бас ингээл ховсон өөрчлөгдөх энэ бол аажим аажимдаа явагдаж л байгаа. Тийм. Ер нь бол шинэ болон шинээр гарч байгаа энэ өвчлөл ингэж одоо өсөд байна гэдэг чинь бол яг уу гэхээр зэрэг бас энэ өөрчлөлттэй бас холбоотой. Бэлэн байдлаа хангана гэхээр ер нь бол хүмүүс бид нар эхлээд оншилдог байх хэрэгтэй, тийм ээ. Мэддэг байх хэрэгтэй. Мэддэг байх хэрэгтэй. Мэдээллийг авдаг байх хэрэгтэй. Тэгэхээр зэрэг энэ мэдээж хэрэг суурь боловсрлоос эхлүүлээл одоо хүмүүст нөгөө мэдлэгийг өгч эхлэх юм шүү дээ. Системтэй ийм мэдлэг өгөх хэрэгтэй. А тэгээд ийм генийн инженерчлэлийн чиглэлээр юм уу, генетикийн чиглэлээр юм уу хүмүүсийг аягүй сайн сургах хэрэгтэй. Тэгээд инженерийн сэтгэлгээтэй тийм одоо нөгөө боловсон хүчингүүдийг маш аягүй сайн сургах хэрэгтэй л дээ. Тэгэхээр одоо нөгөө бидний үед чинь бол зөвхөн л одоо ингээл анагаахын чиглэлээр сурдаг бол энэ ч хүн гээл тэгэхээр зөвхөн одоо өвчнөө үзээл яаж эмчлэх үү, ямар ямар одоо шалтгааны улмаас энэ өвчин үүсэх үү, энийг ямар юм байх уу гэдэг ийм чиглэл рүү ингээ явж ирсэн бол одоо эмч хүн бол дээрэс нь нэмээд дахиад за шалтгааны өвчин зүйлүүдийг судалдаг болох нь тий. За энэ вирус бактери явны улмаас ингээ өөрчлөгдөд байгаа юм. Ороо дэлхий ингээд өөрчлөгдөд ирэхээр бид нар одоо юу мэдэх хэвтэй гэх мэтчилэнгээ маш олон инженерийн мэдлэгтэй, химийн мэдлэгтэй тийм ээ, физикийн мэдлэгтэй тий. Тэгээ өшөө нано технологи, биотехнологи гэх мэтчилэнгээ одоо асар өргөн хүрээний ийм мэдлэгтэй байж ээж бид нар энэ одоо ховсон өөрчлөгдөж байгаа энэ дэлхий дээр л одоо амьдрах ийм цаг нь болоод байна л гэж бодоод байна. Дахин буюу шинээр сэргэж байгаа халдвар гарах болгонд Монгол улсын шинжлэх ухааны технологийн өөрийнх нь байгууллагууд чадавхаараа ажиллаж ингэж одоо урьдчилан сэргийлэх оношлох бэлтгэл хийгээд урьдчилан сэргийлэх вакцин хийгээд дээрэс нь эмийн бэлтгэлээ гаргаж байвал бидний л одоо тэр хөгжлийн түвшинтэй холбоотой юм. Бид бол энийг чадна. Энэ дээр бол хүний нөөц байна. Энэ дээр одоо бага зэргийн одоо дэмжлэг хэрэгтэй байна. Уламжлал бас байгаад байна. Уламжлал байгаад байна. Бид нар бас вакцин хийгээд аль 1920 20-од оноос зөвлөлт холбоот улсын мэргэжилтнүүдтэй хамтраад тэр цагаан цэцгийн вакциныг хийгээд тэр технологиг хялбар болгосон байгаа. Яг гэвэл одоо мал ихтэй тугалын арьсан дээр, амьд тугалан дээр тэр вирусээ үржүүлээд тугалын арьсан дээр нэг ийм цэврүү үүсгээд тэрийг аваад вирус аваад тэрийг цэвэрлээд ингээд вакцин болгоод хүндээ хэрэглэсэн. Ингээд 1940 он буюу дэлхийн 2 дугаар дайны өмнө Монгол улсад тийм халдвар байхгүй болсон. Тэр чинь аюултай халдвар байсан бас тийм. Ингээд байхгүй болсон. Гэтэл энийг дэлхийд дахин хэзээ онцолдох вэ гэхээр 1977 онд санаачлаг гараад 1980-ад оны эхээр л бүрмөсөн устгасан. Бид бол 40 жилийн өмнө тэрийг устгачихсан байсан баг. Тэрнтэй адилхан бид бас полиомиелитыг устгаад 28 9 жил болж байна. Шүлхий гарсан та нар мэднэ. Бомб өвчин гарсан та нар мэднэ. Гадаад өвчин гарсан та нар мэднэ. Ямарваа нэг улсаас хараат байх л одоо маш аюултай юм болов уу гэж боддог. Тийм учраас тусгаар тогтносон улс л бол өөрсдөө үйлдвэрлэдэг, өөрсдөө нөөцтэй байх ёстой. Уур амьсгалын өөрчлөлт, хүний буруутай ажиллагаанаас болсон байгаль орчны бохирдол зэргээс болж орчин нөхцөл өөрчлөгдөхөд түүнийг дагаад микроорганизмууд мөн хувьсан өөрчлөгдөж шинэ вирус үүсэн бий болох эрсдэлүүд улам нэмэгдэж байна. Шинэ коронавирус бол үүний нэгэн жишээ юм. Инженер хүн тулгамдсан асуудлыг томьёолж тохирсон шийдлийг олж хэрэгжүүлдэг. Нийгэм урагшлан хөгжихийн хэрээр технологийн мэдлэг улам их хэрэгцээтэй болж байна. Тийм учраас та бүхнийг асар их боломж хийж бүтээх өргөн талбар хүлээж байгаа гэдэгт итгэлтэй байж болно. Энэ эрдэмт шамдан суралцаж ирээдүйд инженер болохыг мөрөөдөж байгаа хүүхэд залуучууддаа амжилт хүсье.